Криптомитэд цочин цагаар үргэлжлэж байна. Энэ дугаарын зочноор Altex Virgin Telegram-ын захирал хас чулуу оролцож байна. За, оролцсон баярлалаа. За, оролцсон баярлалаа. Тэгэхээр Altex Virgin яг хоо танилцуулга юмнуудтай танилцаа байж хад дижитал хөрөнгө оруулалтын тий хамгийн найдвартай платформ болно гэсэн үгтэй. Тэр нь яг юу гэсэн үг юм? Яг хамгийн найдвартай дижитал хөрөнгөүүд чинь маш олон байгаа шүү дээ. Яг аль хэсгээр болж явах юм гэдэг нь сонирхолтой юм л та. А тий наа чи амар сонирхолтой асуулт та. Яг тэгэхээр дижитал гэдэнгүүд чинь нөгөө нэг крипто юм уу? Эсвэл нөгөө бидний нөгөө банкны аппликейшн доторх байгаа мөнгөний хүртэл дижитал мөнгө гэдэг байгаа шүү дээ. Тэнгүүд аль нэг гэдэг талаас бид нар болохоор крипто гэж хэлэхгүй. А гэхдээ зөвхөн криптогоос гадна ер нь бүх юм санхүүгийн бүтээгдэхүүнүүд лөө криптогоор дамжин уу эсвэл уламжлалт одоо энгийн санхүү хэрэгслээр дамжин уу ямар нэгэн байдлаар тэр хүнийг санхүүгийн тэр бүтээгдэхүүнүүд лөө ороход хялбархан, хурдан, шинтгэл багтай, хямдхан байх тийм одоо арга замыг бид нар илэрхийлж идэг. Хэрэглэгчтэй одоо тийм аксесстэй бүх одоо санхүүгийн бүтээгдэхүүнүүд лөө гарцтай байх гэж бид нар зорж байгаа гэсэн. За эхний хэлжинд болохоор бид нар бас Altex гэдэг крипто биржийг ажиллуулж байгаа. Тэрэн дээр бол яг л одоо байгаа яг крипто бирж нь виртуал хөрөнгийн биржүүд байгаа шүү дээ, үйлчлэл үзүүлэгчд. А яг тэр ирэхээрээ бол бид нар бол ингээд үйлчлэл үзүүлэлт хийж байгаа. А дээрэс нь өшөө нэмээд бид нар официальны зах зээл рүү, а дээрэс нь өшөө бусад одоо зах зээлүүд рүү нэвтрэх боломжоор ингээд хангах гэдэг ингээд хичээгээд ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь бол альтернатив хөрөнгө оруулалтын платформ гэж хэлж болох юм шиг. Тийм, ер нь Altex гэдэг үг нь бол яг задлахаар их тийм болж байгаа үстэй тийм. Альтернатив exchange аахгүй тийм. Тэгээс тийм, тэг ямар ч хэлсэн зөвхөн одоо уламжлалт гарцуудаас гадна криптогоор дамжуулаад ч юм уу, цоошин санхүүгийн блокчейн системүүдээр дамжуулаад яаж илүү хялбархан, хурдан, илүү цар хүрээхтэйгээр нэвтрэх боломж байна. Тэрийг бол яг технологийн төвшөнд нь, санхүүгийн төвшөнд нь одоо ингэ судлаад тэгээд нэвтрүүлэх гэдэгт цоошин боломжууд ярил хийлээ гэж явж байгаа. Одоо хамгийн ихний чиг юм бол одоо бид нар 4 сарын 20-нд Altex Investment гэдэг шинэ бүтээгдэхүүн танилцуулсан. Тэр нь бол одоо тулгарчаад байгаа нэг асуудал болохоор Монгол улсаас ийм гадны олон улсын хөрөнгийн зах зээл рүү гарахад амар төвөгтэй, хүндрэлтэй, удаан, тэгээд шинэ төлөвтэй байдаг. Одоо жишээлбэл прокрутер дамжуулна гэдэг ч юм уу тийм үү. Тэр нь болохоор яг 24 цаг биш. Угаасаа нөгөө нэг хөрөнгийн зах зээл гэдэг чинь нэг нээгддэг, нэг хаагддаг, нэг хязгаарлалтууд амар өндөртэй, амардаг гэдэг ч юм уу тийм. Тэгвэл ийшээ илүү юу багтаагаар криптог ашиглаад одоо нарийн ярих юм бол USDT гэдэг нэг долларын тетер байгаа шүү дээ тийм. Энэ долларын тетрийг ашиглаад бид нэр одоо олон улсын санхүүгийн зах зээл рүү гэ цахиалга өгөөд за би энэ тедэн ширхэг юм хувцас авмаар байна. Эсвэл тедэн ширхэг байгаа хувцас зармаар байна гэх мэт цахиалгуудыг хийдэг юм платформ гэсэн. А бид нар өмнөөс нь яг тэр хүмүүсийн өмнөөс яг олон улсын зах зээл аваачаад яг тедийг хиймээр байна, тедийг гаргамаар байна, авмаар байна гэдэг цахиалгуудыг бийлүүл хийдэг. Яг зах нэгдэх үед гэсэн үг шүү дээ. Иймэрхүү ер нь бол инженеэр хэлэхэд бол цахиалгын систем гэсэн. Ямар цахиалгын систем их тэр одоо бид нар Хятадс ч юм уу Америкас ч юм уу гадны улсуудаас бараа бүтээгдэхүүн авах гэнгүүт чинь нэг каргоогоор эсвэл нэг юм юугаар дамжуулдаг шүү дээ тий одоо нэг юм цахиалгын бүтээгдэхүүнээр дамжуулаад ингээд тэрийг авдаг тий яг тэр шиг гаднаас авах гэсэн чинь авч чадахгүй байгаа одоо хувьцаа гадны хувьцааг олон улсын хувьцааг авч чадахгүй байгаа тохиолдолд бид нар өмнөөс чинь аваад өгдөг нэг л юм хөргөлтийн систем багхгүй ер нь бол крипто дижитал хөрөнгийн хөргөлтийн систем л гэсэн. Тэгээ бид нар бол цахиалгаа чинь бийлүүлээд авчраад өгчүн. А та хэд өөрөө зармаар авах юм бол бид нар бас цахиалгаа чи аваачаад зараад бийлүүлээд USDT-гээр болгоод өгчүн гэсэн. Тэгээ тэр USDT-гээ гаргаад хаашин гаргаж, хаашин яаж зарж борлуулна гэдэг бол тэр хүний өөрийн дурлалч байгаа шүү дээ. Крипто гэж өөрөө давуу тал нь дэлхийн бүх төрөвчнүүд, wallet-нууд, дэлхийн бүх ийм exchange-үүд хоорондоо нэг юм ганцхан стандартаар ERC-20 гэдэг ч юм уу, blockchain-ийн стандартаар хоорондоо орлого зарлага шууд ингээд ямар нэгэн дундын юу бүгээр санхүүгийн байгууллага удирдлагагүйгээр ингээд шууд ингээд бийлүүлчих боломжийг олгож байгаа. Тэгэхээр сая хэлж штэ нөгөө шимтгэлэн арай баг байна гэсэн тийм эрсдэл. Тэгэхээр яг яаж шимтгэлээ одоо coin token-ыг бодож авахд бол gas fee төлөөл бичүүд дээр нь бол шимтгэлүүлдэг штэ. Танах бас нөгөө тийм шимтгэл байгаа юу?
байгаль юу гараа байна. Аа тий ер нь бол шинтгэл бол мэдээж гарна. Одоо блокчейн хэрэгж байгаа гүйлгэ болгон газ фиг төлөх хэрэгтэй тий. Тэр нь бол бас нэг тийм баг бол биш шүү дээ тий. Аа гэхдээ энийг одоо нэг хөрөнгийн зах зээл дээрх одоо хувцас мовцоо худалдаж авахтай харьцуулах юм бол энэ бол хамаагүй өндөр болчихдог л дээ. Одоо жишээлбэл чи зүгээр л зүгээр та тухайн зах руу оруулж гарах үед өндөр шинтгэлтэй. Дээрээс нь зүгээр арилжаа хийх үед хүртэл 1-2% шинтгэлтэй болоо юм шүү дээ. А тэнгууд эн чинь зүгээр арилжааг би өдөрт 1-2 удаа хийх боломж болж байгаа байхгүй нэг day trader ч юм уу эсвэл ийм хурдан арилжаа хийдэг хүмүүс бол эн чинь боломжгүй зүйл болж байгаа шүү дээ. Аваад дарддаг, олон сар хадгалдаг. Ингээд чи нөгөө нэг ашигла хийнэ үхэж шул 2% өсчихэж нөгөө нэг алдагдлахгүй гарах гэдэг шүү дээ. Арилжаа хийх юм бол тийм. А тэгэхээр яг энэ одоо шимтгэлүүдтэй харьцуулах юм бол крипто шимтгэл бол баг байхгүйтэй адилхан. Баг маш баг тийм. А нөгөө талаас болохоор хурд байна. Одоо хурд болохоор биднэрт бас нэг удаан юм шиг санагддаг. Одоо тэрэм дээр хийж байгаа биткойн дээр хийж байгаа гүйлгээнүүд ингээд хэдэн минут хүлээдэж шүү дээ. А гэтэл энэ удаан юм шиг боловч нөгөө нэг олон улсын одоо цагийн зах зээл одоо нэг хөрөнгийн зах зээлтэй харьцуулах юм бол ч мангар урд юм байхгүй. Тэр чинь нэг 2-3 удаа хүлээдэг. Нөгөө нэг шүн таарчих юм бол гэдэг чинь альсгүй хагасан бүтсэнд таарчих юм бол энэ чинь бас ингээд асуудал үүсэж байгаа. Тэгэхээр 2-3 өдрийг 2-3 минуттай харьцуулах юм бол энэ чинь харьцуулчихгүй хурдан гэсэн үг байхгүй. Тийм. Тэгэхээр ямар ч нөгөө цаг хугацааны хувьд угаасаа ойлгомжтой айгүй цаг хэмжээ аль асуудал болчихж байгаа юм л да. Тэгээд нөгөө банкуудаар дамжих бол угаасаа л амардаг. Тэ шүүн мөн одоо цагаа зүрүү байдаг. Тэрнэр бол 24/7 нээлттэй байна гэдэг бас юу байгаа юм биш үү? Тийм. Ер нь бол нөгөө хөрөнгө чадрыг сайжруулж яах гэсэн үг л дээ. Хөрөнгө чадраа сайжруулад шинтгэлүүдийн багсгаад ирэхээр хүмүүсийн сонирхолтсын нэмэгдэн. Одоо чинь бид нар ихний хэлжинд бол яг Altex Investment л болохоор хамгийн эхлээд нэг төрлийн хавцаа авч зар тэр оролцсон байж байгаа. Тэр нь одоо S&P 500 гэдэг одоо хамгийн шилдэг 500 компаниудаар үүсгэсэн юм индексүүдийг нэг үсэнд одоо манахаар дамжуулаад USDT-гээр хөрөнгө оруулах юм бол энэ хөрөнгө оруулсан USDT чинь олон улсын шилдэг 500 компаниуд руу шууд хөрөнгө оруулж ийх гэсэн байхгүй. Автоматар одоо би хөрөнгийн зах зээл рүү орё гэдэг аль хавцаар орохоо мэдхий болчихно гэсэн байж болно шүү дээ. Аль руу орох зүгээр аль нь илүү сайн өсөх юм гэдэг нь 500-ыг багцалж байгаа л хамгийн шилдэг 500-ыг багцалж байгаа л ер нь тэр чигт нь олон улсын хөрөнгийн зах зээл рүү хөрөнгө оруулж ийх гэсэн. Ахалтай. Тэгэхээр технологийн бас шинжилтүүд байгаа бах тий. Ер нь нөгөө уламжлалт одоо Монголд байгаа бүгд бүх биржүүд бол крипто биржүүд төвлөрсөн биржүүд байгаа даа шүү дээ. Танаас ялгаахгүй. Тэгмээ төвлөрсөн биржүүд дээр одоо гадаад руу ийм хөрөнгө оруулалтын ийм сан үсгээд тэрүүгээрээ хөрөнгө оруулалтад одоо хийх боломж олгож байгаа. Энэ чинь бас шинжилсэн технологиуд ашиглаж байгаа л уу гэж санагдаж байна. Тий. А яг ихний хэлцэнд бол бид нэр хамгийн одоо хурдан хүрэх талаас нь ажиллаж байгаа. А тийм мэдээж цаашаа болон гэдэг технологийн шинжилтүүд игээд сайжруулалтууд илүү шинэ боломжууд гараад явна. А ихний хэлцэнд бол бидний шийдсэн хамгийн том технологийн шийдвэр яг нь крипто зах зээлийг л ерөөсөө энэ нэг уламжлалт зах зээл уламжлалт одоо энэ хавцааны олуулсан зах зээлтэй гэж гар аргаарч хамаагүй толбочих. Яаж уйлдуулах вэ? Тийм уйлдуулчих гэдэг. За тэгээд мэдээж цаашдаа гарах шинжилтүүд нь бол одоо бол зөвхөн нэг криптогоор орлого зарлага авч байгаа. А энэ чинь бас нөгөө талаас болохоор бас нэг уламжлалт хүмүүсээ хайчиж байгаа шүү дээ. За ядаж фиатар орлого зарлага авдаг болчих юм бол энэ хүмүүс чинь заавал криптогийн мэдлэг шаардлагагүйгээр шууд ингээд хавцааны зах зээл рүү орох шүү дээ. Боломжтой болчихно. Гэх юм бол илүү том зах зээл үүснэ гэж бид нар хараад байгаа. Тэгэхээр одоохгүй одоо Altex Investment бол зөвхөн USDT Tetris, USDT Tetris гадна одоо фиат орлого зарлага хийх. Одоо шууд банкараа орлого хийгээд банкараа зарлага гаргацдаг ийм боломжийг одоо эрэлхийлж байгаа. Тэгэд мэдээж ирээдүйд бол ингээд нэг шүн зах хаалттай байсан ч гэсэн одоо ингээд арилжаа хоорондоо одоо тухайн манай одоо нэг бирж дээрга одоо харилцагч хоорондоо шууд зах хаалттай үйлчлээ хоорондоо ингээд арилжаа хийх боломжийг хүртэл бид нар одоо эрэлхийлээд ингээд явж байгаа. Одоо нэг хөрөнгө чадрын цөөрөн мэтэр гэдэг нэг liquidity pool мэтэр гэдэг шинэ шинэ одоо аргачлалууд байгаа. Эдрийг бол ер нь бид нэг тушаал нэг явьж байгаа. Удахгүй ингээд нэвтрээ явчихна гэж хүлээх хэрэгтэй. Эхлээд бол зөвхөн бид нэг хувьцааны зах зээлэр эхлээд байж шүү дээ. Хөрөнгийн зах зээлэр ингээд эхэлсэн дараа бол бид нар яг энэ арга ингээд хүмүүс ингээд хэрэглээ сурчвал дээрээс нь шиг технологийн боломжууд нэг
болох юм байна гэдэг одоо нэг proof of concept гэж ярьдаг шүү дээ. Яг ингээд болох нь ингээд батлагдсан тохиолдолд бол бид нэр зөвхөн хөрөнгө хувцаагаар одоо хязгаарлагдахгүй одоо цаашаагаа өөр юу гэдэг металл руу, алт руу орж болно гэдэг ч юм уу те. Алт руу, алт авъя, алт заръя гэдэг тайлбаруудыг тавьж болно. Эсвэл бусад криптонууд байж болно. Өөр юу ээж болдог гэсэн одоо бүх хөрөнгөд лөө энэ одоо технологи ашиглаад нэвтрэх боломжтой гэсэн үг байхгүй. Хамгийн ахын эхлэлд бидний сонгож авсан хөрөнгө бол ингээд хувцаа. Тэр ч юм одоо монголчууд авах гэж чадахгүй, зарах гэж чадахгүй энэ олон улсын хөрөнгийн зах зээлийг сонгож чадна. Тэрээс цааш бол ингээд нэг нэгээр нь бус бүх зүйлүүдийг зөвхөн крипто хувцаанаас гадна бас бус валют ч гэж болно шүү дээ. Тийм. Хэрэглэгч тийснээс нөгөө ер нь хэрэглэгчтэйг яаж бэлтгэв? Одоо хэрэг олон хэрэглэгчтэй байна. Одоо бол ер нь манай Altex бирж болохоор Монголдо бол хамгийн хямдхан USDT-г нийлүүлж байгаа. Тийм. Тэгээд ер нь хамгийн хямдхан USDT хаана нэлэх юм бол манайхаас л олдно. Тэгээд яг тэр ч утгаараа болохоор яг зүгээр ингээд одоо Монгол манайхаас судалтаж аваад одоо өөр бусад биржүүд дээр зарж дамалж наймалдаг хүмүүс хүртэл ингээд байж байгаа ч тийм. Тэгээс л тийм санхүүгийн боломж хийсэн байгаа гэсэн. Манайхаас хямдхан судалтаж аваад одоо бусад биржүүд дээр очиад арай өндөр үнээр зархаад эндээс ч ашиг олно шүү дээ тийм. Тийм ийм боломжийг хүртэл одоо бид нар нээж өгч байгаа. Тэгээд яг USDT хамгийн хямдханаар авах бол манайхаас авчна. Дээрээс нь нөгөө нэг хувьцааны зах зээл рүү, хөрөнгийн зах зээл рүү манайхаар дамж орох гэх юм бол заавал USDT-ийн хэрэг болдог. Тэгээд угаасаа хамгийн хямдхан манайд л байгаа чинь Altex биржээс USDT-г аваад Altex-ийн нээсэн лугаа хийгээд төгжээд хувьцааны зах зээл рүү орчих болно. Тэгээд эндээсээ аваад өөр илүү үнэтэй бирж дээр зарчих болно. Эсвэл эргүүлээ манай Altex бирж рүү оруулаад зарчих болно. Ер нь одоо ингээд бүх замууд нь ингээд тавигдаад зөвхөн яг ингэ явагдаад байна шүү дээ тий. Тэгээ хиттэй бол одоо нэг 8 хийж байгаа 8 чтийн хүртэл платформыг бид нар харахыг гэж төлөвлөе явж байгаа. 5 сарын 15-нд Altex одоо Altex payment буюу Altpay гэдэг бүтээгдэхүүн шинэ бүтээгдэхүүн танилцуулах гэж байгаа. Тэр нь ерөнхийдөө цааталтаа бол peer to peer арилжаа явагдана. Гэхдээ наадталтаа бол хэрэглэгчд бол илүү хялбархан интерфейсээр өөрийнхөө одоо саний Altex Invest-ийнхээ давсыг сэнгэлж болно. Эсвэл Altpay-ийнхээ давсыг сэнгэлж болно. Эргүүлээд мөнгөө төгрөгөөр шууд банк руу авчиж болдог. Хоорондоо одоо төгрөгийн төгрөг USDT хоёрын харилцаанд л ороод шүү дээ. Одоо жишээлбэл хэлэх юм бол Binance peer to peer-д ажиллах юм систем юу гэн гаргаж ирчихэж байгаа. Тэгээд энэ ингээд хэрвээ болчих юм бол одоо манай Altex Investment гэсэн Altex Altpay гэсэн одоо бүгдээрээ криптоос гадна юугаа төгрөгөөрөө давсаа сэнгэлждэг. Шууд өөрийнхөө дансаас мөнгөө өөрийнхөө банкны данс руу авчдаг гэдэг төргөөр ч юм уу тийм их боломжууд одоо нэмэгдэж байгаа. Тэр одоо яг уу тийм ингээд гадаад руу арилжаа хөрөнгийн зах зээл рүү оролцох тийм хувьцаа худалдаж авах боломжийг нээчлээ. Тэгээд гэвч одоо хамгийн гол зүйл чинь энэ Монголд байгаа хүмүүсийг та нар доллараар тийм арилжаа хийдэг болосоо хувьцаа авдаг болосоо гэж хүсэж дээ шүү дээ. Тэгмээ тэр хүмүүсийг чинь нөгөө арилжаа хийх юуг нь сургах процесс байгаад байгаа шүү дээ. Танаа л үүрэг болж юм гэсэн үг шүү дээ. Тийм яг үнэ. Тэр процессыг яаж хийх юм ер нь? Яг хоо тэр процесс мэдээж нэвтрсэн хүмүүстэй бол одоо нэг peer to peer merchant гэдэг байгаа шүү дээ. Одоо яг тэрэн дээр 8 хийж байгаа хүмүүс энэ хүмүүстэй бол ерөөсөө нэг асуудалгүй болчиход байгаа. Яг тэр шинэ хэрэглэгчд ингээд орж ирээд цоо шинээр одоо дүнгийн криптогоо бас ойлгож ядчих байгаа хүмүүс байж болно шүү дээ. Тийм бол тэр тим интерфейс хараад бол ягаад ч ойлгохгүй л дээ. Тэр бид нар шинэ интерфейсээр л хүмүүст илүү сайн танилцуулж одоо ер нь бол яг нарийн ярих юм бол тухайн бүтээгдэхүүний цааталтыг блокчейн ажиллаад байна уу peer to peer ажиллаад байна уу гэдэг бол хэрэглэгчд бол нэг тийм чухал зүйл биш аахгүй тэр хүн зармаар байна авмаар байна гэдэг л юм а хийчихэд бол цааталт ямар технологи ажиллаж байгаа нь нэг тийм чухал биш аах хэвээр тийм болохоор яг тэр хүнд бол тэр интерфейсийг бол цааталт нь тийм блокчейн ажиллаж байгаа альсгүй тэр нэг peer to peer merchant ингээд дансаар мөнгө шилжүүлж байгаа гэдэг юмнуудыг аль болох харуулахгүйгээр гэрэсэл яг л ави зарыг гэдэг нэг хитэн нүд үйж байгаа л тийм төсөөлөл яваад тэгэл ингээд авахд яг тухайн үеийн зах зээлийн хамгийн хямдхан одоо байгаа тэр цахиалгыг шууд аваад тэгэл тэр хүн за энэ дансаа мөнгө хийчих эсвэл өөрөөхөө банкны дансыг хийчих гэл ингээд ерөөсөө 8-аа 8-аар болчдаг хэрэглэгчийн талаас мэдээж мерчант талаас бол өөр интерфейсээр харагдана одоо нэг дадсан сурсан одоо илүү нэг Binance peer to peer интерфейс шиг харагдаж өгсөн шүү дээ. Бусад орлогууд, бусад захиалгууд ямар шиг үн дээр явж гээ, ямар шиг хэлбэртэй миний дээр явж гээ, доор явж гээ гэдэг нь харагдаж байна. Бүгдийг нь харж ахал юм шиг. Тийм бүгдийг нь харж ахал. Тэгээд
тиймэрхүүл байдлаар юу шийдэе гэж бодож байгаа. Тэгээд 5 сарын 12-нд ингээ хараад тий. Тэгэхээр юу байгаа шүү дээ бас. Аюулгүй байдал гэдэг юм том асуудал шүү дээ. Энэ аюулгүй байдлыг яаж шийдэж байгаа юм хараа. Аюулгүй байдлыг ер нь блокчейн өөрөө бол аюулгүй тийм гоё шийдэж өгсөн зүйл гэхгүй юу. Одоо ч хэлбэл санхүүгийн бүтээгдэхүүн гаргаж байгаа байгууллагууд банк хүсч байж болно, банк ч байж болно тий. Эдгээр чинь гол нь дотор нэг бүртгэл гэдэг юм а яаж хийж гэдэг амар том асуудал юм. Жишээлбэл энэ бүртгэлээ хэр найдвартай хийж гэнэ гэдэг нь болохоор нөгөө нэг админууд, нөгөө нэг хөгжүүлэгчд энэ чинь амар эмзэг байдал үүсгэж байгаа байхгүй тийм тэд нар хоорондоо итгэлцэн үхээс ч бол за чи устгааг устгасан гэдэг чи яаж мэдхийн гэдэг чи database-с нь ороод устгах чинь. Гэтэл блокчейн яаж байгаа гэхээр ерөөсөө энэ итгэлцлийг байхгүй болгоо хийж байгаа байхгүй. Хоорондоо чи бид нар нэг банкны үйлчлэл явуулж исэн гэсэн дотооддоо тийм бид нар бие биендээ итгэх хүртэл итгэлцлийг бий болгоно хэлж байгаа гэсэн. Одоо би юм дэ итгэхгүй байх. Одоо шаардлагагүй болгож шин шүү дээ. Иймэрхүү байдлаар яг тансны бүртгэл тооцоолыг блокчейн систем дээр ингэ явьж байгаа. Нөгөө талаас болохоор нэг манай яг үндсэн биерч чинь болохоор одоо бүх сертификатууд авцсан Азад ажилладаг. Яг одоо нэг мэрэгжлийн том одоо олон улсын хэмжээнд ажиллаж байгаа тийм зах байгаа даа байхгүй. Тэгээ илүү олонч хүмүүс одоо ингэ зах зээл хийж байгаа гэдэг утгаар нэг liquidity сайтаа одоо хөрөнгө чадвар хэлээ сайтаа болохоор үнийн хэлбэлцлэл хамаагүй багтаа гэд холон олон ингээд давуу талууд өсөж байгаа. Тэгээд тэндээ бол одоо Азад та шаардлагатай бүх зүйлсүүдийг ингээд бүгдээр ингээд аюулгүй байдлуудыг хангацсан. Дээрээс нь шинэ санхүүгийн хувьд KYC гэдэг бүх одоо санхүүгийн болон хуулийн давууд нь одоо аюулгүй байдлуудыг бүгдээр нь хангацсан иймэрхүү систем байж байгаа. Одоо чи Altex investment гэхэд бол хүссэн үнэ бол бас ингээд шууд бүртгүүлж болохгүй. Манай Altex юмын трейд одоо нэг юу л ороод трейдинг платформ л орж байгаа KYC хийгээд тэгжээж одоо манай Altex investment-ээр хүчлүүлэх шаардлагатай. Нэг юм бол Азад та хөлийн шүргэцсэн хэрэглэгчдийн хэс темир давж гарч ийж бид нар хийх гэсэн одоо арилж байгаа. Ер нь яг тайдын яг хитийн зорилго төгөлтийн альтернатив гэдэг утгаараа ийм гой платформ тий биржиг бий болох гэж явж байгаа юм байна. Алсын хараач яг юу юм та болно. Сэр бол ер нь бол бид нар зүгээр яг дижитал энэ дижитал арга замаар дэлхийн ер нь бүхэл санхүүгийн системүүд лөө нэвтрэх боломжийг хамгийн хялбархан, хамгийн хямдхан, хамгийн хурдан байдлаар шийтгэхийг ер нь зорьж байгаа. Тэгээд зөвхөн одоо дижитал гэдэг ихэрхээр ч одоо нэг крипто энгийн одоо уламжлал зах зээлээс гадна бүр өшөө сонирхолтой техникийн хэлбэрийн шийдлүүд ихсэн бид нар хэрэглэж байгаа. Эсвэл одоо метаверс гэдэг ч юм уу те ийм гурван хэмжээст ийм ертөнцийн хүртэл ингээд технологиудыг бид нэг судлаа явьж байгаа. Тийм болохоор ер нь бол бидний давуу тал бол одоо ерөөсөө яг техник технологийн одоо шин шийдлүүдийг сайн судалж агаад яаж одоо энэ уламжлалт бүтээгдэхүүнийг орлох, дээрэс нь тэтгэлөө нэвтрэх, тэдний одоо уламжлалт төрч байгаагүй цоо шин бүтээгдэхүүнийг гаргаж ирэх гэдэг дээр ер нь ажиллаад тасралтгүй ажиллаа ингээд явж идэг. Тэгээ сонирхоод үзэх юм бол яг Altex юм бэ ингээд сайт руу эсвэл манай Facebook-ийн Altex юм бэ гэж хайж ороод олоод ингээд бидний юу хийх юм бэ, яа дээ юм бэ гэдгийг бас сонирхоод харж болно. Үнэхээр бид юуст Монголын хамгийн хямдхан юустийг зардаг юм байна үгүй юм гэдгийг бас яглаад үзэж болно. За, заа баярлалаа. За, баярлалаа. Тоолцсонд тий. Товчхондоо бол Altex бирч маань тий. Хөрөнгийн зах зээл дээр хувьцааг тийм Монголосоо USDT-гээр бодлож авах тийм гүрийг одоо барьж басгаж байгаа тийм л юм байна тийм.